Тэгэхээр дараагийн ярилцлагаа та бүхэнд өргөхөд бэлэн болоод байна. Тэгэхээр өнөөдрийн одоо Тархуул аймагт анх удаа зохион байгуулагдаж байгаа илгүүрчлийн форум дээр Монголын тал нутагжуулчны баазын туршлагын талаар илтгэлийг бас тавьгдсан байгаа. Тэгэхээр ер нь Монголын тал нутагжуулчны бааз маань хэдэн онд байгуулагдсан? Тэг энэ талаар бас тахчуудтай мэдээлэл өгөхгүй да. А манай зөвлөлийн бааз 2020 онд Төвийн Маргасан сумын өдөрлөнөд атак хийгдсэн байгуулагдсан. Аялжуулчлалын яг ямар чиглэлээ гэсэн үүлээ мэдээж хөдөө орон нутаг, за малч дээх, аль эсвэл төвсөн дурсгалт газрууд гэдэг тийм. А манай зөвлөлийн бааз онцлог бол ихээр нөөдлийн соёлын нэгжлийг одоо амьдрын үзүүлэх тийм ээ бодит юу үзүүлэх тийм зөвлөгөө бол байгуулагдаад үйл ажиллагаа явуулж байна. За Дархуул аймгийн за өнөөдрийн зохион байгуулагдаж байгаа аялжуулчлалын форумын үед та маш олон ихтгэлүүдийг бас сонслоо. Дархуул аймгийн аялжуулчлалын өнөөгийн нөхцөл байдлыг та бас сонслоо. Тэгэхээр ер нь Дархуул аймагт аль аялжуулчлал ямар чиглэлээр хөгжих одоо бас боломж байгааг та бас харж байна. Анхудаа Дархуул аймаг байна. Эдгээр юу аялжуулчлалын анхдагаар форум зохион байгуулж байна. Энэ үнэхээр бас Монголын эдийн засгийн тулгуур хүчин чадалтай аялжуулчлалыг хөгжүүлэх талаар энэ өнөөдрийн форум харамжаа болчиход байна. Тэгэхээр мэдээж хэрэг бус нутгийн онцлог Монголын сайхан байгаль тусгалтай газрууд, төв тусгалтай газрууд, нөгөө талаа газар тарайлан мал аж ахуй хосолсон энэ Дархуул аймагт бол бас мөнгөн хөнгөлөөр юм. Тэгэхээр энэ богдын бол хостол хөгжүүлэх боломж бол бүгд байна гэж харж байна. Тухайлан бас яг тухайлан бол одоо ажилчлалыг хөгжсөн газар одоо мулан галдаа түгэж босуулж байгаа хоны носон дулаалan үйлдвэр нэхий хэдлийн үйлдвэр тийм ээ хэмжээнд ингээл энэ үйлдвэр зүйл хүнд үйлдвэрийн үйлдвэр ийм одоо байцуул нөгөө талдаа бол түгэн тусгал газрыг бол үзүүлэх байгаль үүсгэсэн газар та орон нутгийн төсөлсөн одоо байгалийн нөхөрлөлтэй хамтаад орон нутгийн төсөлсөн айлгой бол ангийн аялал байж болно, загсан аялал байж болно. Мөн бас дахин улам зохион байгуулагдыг асуултын одоо батал замын аялал байна. Энэ бүгд маань ингээд бас аялын төлөвлөгөө байна. Нөгөө талдаа улаан өд эрхүү Улаанбаатарын дөнгөж замын гол зангилаа дамжин өнгөрөх бас байна. Тэгэхээр аялалч бол зөвхөн бус нутаг гэхээсээ илүү дамжин өнгөрөх гэтэл бас боломж ус байгаа. Тэгэхээр дамжин өнгөрөхдөө түр бодлогоноох түр одоо хоолны үйлчлэгэн газарлууд ингээд бүхэл юм байна гэж бас ажиглалт учраас боломж ус байна. Тэгээд газар тарэл мал аж ахуй бас хөжиж байгаа аймаг өгд бол бас энэгээр бас онцлог аялал жуулчлалын салбар хөгжүүлэх боломж ус байна гэж байна. Тэр утгаараа манай компани бас энэ дахны энэ үн дээр бас өөрийн зүгээс бас энэ хүний мөр холбоотнес одоо эко талууд гээд дахин одоо компани байгуулад ямар ч байсан дахны энэ бүтээтгүний төлөлдөр хамтаж ажиллах юм сайхан боломж гасанд хас мөн дахныхаа энэ аж ахуйн холбооны гишүүн нэг бүтээт авсанд бол байд байна. За тэгэхээр буцаад хойлоо ерхэд Монголын тал нутаг зуулчны баазынхан талаар ерхэт яриага үргэлжлүүлээ гэж бодож байна л да. 2002 онд байгуулагдсан гэсэн тий. За энээс хойш одоо 2018 он маш олон жилийн хугацаанд ямар ямар одоо бас анх эхлэхдээ ямар байв тий. Одоо өнөөдөр бас ямар төвшөнд яаж очив? Хичнээн хүмүүс одоо аялжуучлаар ирж тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтыг хийсэн талаар бас товч мэдээлэл тавихгүй. За энэ аялжуучлалын баазыг сонгосон газар бол уул нэг сонд төгтөлтэй. Монголын Японы сонгоцор Монгол аялал хөгжүүлэх мастер төлөв 90 онд анх асуу судалгаа хийж явсан тэр төслийн хүрээнд хамтаж олж явсан. Тэр утгаар энэ газар нутагт бол Монголын одоо үндсэн угсаатны одоо мөцөө цогтлбор байгуулах юм газар. Ясан харамстай нь өнөөдөр тэр сайхан мастер төлөв юм байна. Хэрэгцэхгүй байсаар байгаад одоо зарим нэг нь бол одоо харааны түгэмцээ ашиглаж орж ийн. Тэр үед анх тусгаж ирсэн олон сайны сонгосон бодол байна. Одоо 18 онд ашиглаж орж ийн. Тэгээ энэ бол бас сайхан бас үр дүнтэй судалгаа болж ийн. Төрөд дөрвтэй энэ аж ахуйн мас төлөв хэрэгцсэн бол өнөөдөр эдийн засгийн мэд толгоор энэ аж ахуйн бол бас маш их ашиг олох боломж байсан баг гэж хаадаг. Одоо энэ
Сэтгэлцэн бодлогын үйл бас энэ аж ахуйн тэргүүн хөгжлийн толгой бодлого болгож гаргаж чад бас баяртай байна. Тэр утгаараа манай энэ одоо аж ахуйн мас төлөвийн хөгжсөн хувьд яаж бас энэ цаахан мас төлөвийг бас өргөжлөлт явуулсан боломжийн бас хувьс гэсэн дэм болох үднээс бол энэ анх бааз байгуулагдаад өнөөдөр 16 жилиг үдцсэн байна л да. Энэ хугацаанд мэдээжээ одоо яах юм бол одоо 20,000 очим гадаадын суулчин ирээд буусан. Мон дотоод ээж болчихсон байна. Янз бүр хөл зөвлөгөн оюутны одоо зууны сургалт амалчин айл дээр одоо хомос тех гэдэг янз бүр өрмөс аялууд бол бас зөндөө зохион байгуулалт байдаг хүмүүс байна. За баярлалаа. Таны формын ажилд амжилтсэ. Баярлалаа. Thank you.